За, энэ толгойт хөгжлийн төв бол одоо энэ толгойтын Сонгойрхон дүүргийн одоо толгойт хэсгийн дахилт хэсгийн 13 хорооны 34,250 өрхийн 113 мянган хүнд үйлчлэх юм төв нээгдэж байгаа. Нэг зэгийн одоо үйлчилгээтэй. За, дээр нь хүүхд хамгааллын одоо хоёр өрөө байгаа. За, дээр нь уламжлалт гар урлын төв гэж байгуулагдаж байгаа. За, энд бол нийтдээ одоо 20 гаруй өрөө байна. Энд бол одоо бүхэл төрлийн одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нар одоо гэртээ үйлдвэрлэл эрхлэгчээсээ ийм иргэд бол ажлын байраар хангагдаж байгаагаар онцлог. Ажлын байр нь өөрөө тоног төхөөрөмжтэй. За, бид урд бол одоо офис сандал ширээ авдаг байсан бол энэ удаа бол яг өрөө өрөөнд нь одоо шаардлагатай тоног төхөөрөмжийг авч өгснөөр бол хамгийн одоо бас ийм онцлог одоо төв байгуулагдаж байгаа. За, уламжлалт гар урлын төвийн төв гэж нэрлэж байгаа нь бол одоо нийслэлийн засгийн даргын 2024-с 28 оны бүрийн хөтөлбөрч одоо хөтөлбөрт одоо бүтээлч одоо хотуудын 350 хотуудын нэгдсэн сүлжээний одоо хүрээнд одоо уламжлалт гар урлын төв байгуулна гэсэн ийм одоо заалтын хэрэгжилтийг бид нар бас хангаж энд одоо ийм төвийг байгуулж байгаа. За, өнөөдрийн нээлтэн дээр нийслэлийн засгийн дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч одоо өөрөө ирж аль биесний нээлтэнд оролцлоо. За, оролцолтой бол одоо яг энэ нэгдэж байгаа энэ нөхцөл байдал, за, энэ иргэдийн одоо энэ үйл ажиллагаа явуулж эхэлсэн энэ иргэдийн сэтгэл ерөнхий нөхцөлтэй бол аягүй сайн танилцсан. За, дараа онд бол ерөнхий боловсролын сургуулиудын одоо хөдөлмөрийн багш нартай бол хамтарч ажиллаж хүүхдүүдийн одоо зарим хөдөлмөрийн хичээлийг бол энд одоо бас оруулж авах ийм талын чиглэлийг бас аль биесний үүрэг болгож өглөө гэж юм. Ийм ажлуудыг бас өнөөдөр бас амжилттай зохион байгуулж одоо бас өндөрлж байна.